Иргэд оюутан сурагчдын эрх зүйн боловсрол зориулан бэлтгэв. Монгол улсын дээд шүүхийн нийт шүүгчдийн хуралдаанаар эрүүгийн хуулийн 1.12 дахь хэсэг буюу гэмт хэргийн хөн хэлцэх хугацааг тоолох зохицуулалтад албан ёсны тайлбар хийсэн нь ямар ач холбогдолтой вэ? Эрүүгийн хуульд зааснаар гэмт хэрэг үйлснээс хойш хууль заасан хугацаа буюу хөн хэлцэх хугацаа өнгөрсөн нь тогтоогдвол яллагдагчаар татахгүй. Тухайлбал хүндрүүлэх нөхцөлгүйгээр хахуул авах гэмт хэрэг үйлснээс хойш 5 жил өнгөрсөн тохиолдолд хөн хэлцэх хугацаа өнгөрсөн үндслээр яллагдагчаар татаж болохгүй. Гэвч мөн хуульд зааснаар энэхүү хөн хэлцэх хугацааг гэмт хэрэг үйлдсэн өдрөөс эхлэн яллагдагчаар татах хүртэл тоолно. Өөрөөр хэлбэл уг хугацаа өнгөрөөгүй байхад яллагдагчаар татагдсан тохиолдолд хөн хэлцэх хугацаа зогсож хэргийг эцэслэн шийдвэрлэх буюу гэм буруутай эсхийг тогтоох ажиллагаа гүйцэд хийгдэнэ. Жишээ нь Аан 5 жилийн хөн хэлцэх хугацаатай гэмт хэрэг үйлдснээс хойш уг хугацаа дуусахад 1 хоног үлдсэн байсан ч түүнийг яллагдагчаар татсан л бол уг хугацаа зогсож хөн хэлцэх хугацаа өнгөрсөн үндслэлээр хариуцлагаас чөлөөлөгдөх боломжгүй юм. Уг зохицуултыг зарим харилцаанд ялгаатай тайлбарлаж яллагдагчийн эрх зүйн байдлыг дордуулсан үндслээр өмнөх хуулийн заалтыг хэрэгэлсэн зөрүүтэй практикийг улсын дээд шүүхийн албан ёсны тайлбар гарснаар эцэс болгов. Улсын дээд шүүхийн тайлбарыг аль шатны шүүхэд нэг мөр хэрэглэнэ. Уг тайлбарын дагуу яллагдагчаар татагдсан этгээдийн хэргийг хянан хэлцэх явцад хөн хэлцэх хугацааг тоолж шүүхийн шийдвэр хүчин төгөлдөр болохоос өмнө уг хугацаа дууссан үндслэлээр хэргийг хэрэгсэхгүй болгох явдлыг шинэ хуулийн агуулгын дагуу зогсоосон болно. Монгол улсын дээд шүүхийн албан ёсны тайлбартай бүрэн ихээр танилцахыг хүсвэл www.supremecourt.cgmn албан ёсны цахим хуудсанд хандаарай.